Даргийнхаа чемдааныг барьж гүйж байгаа даам гарсан хүүхдүүдээс ардчлал гэж яг юу юм бэ гэж асуухыг хүсэж байна. Үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө, нээлттэй байдал, шударга ёс яг хаана байгааг та нараас олон залуучууд өнөөдөр асууж байна. Би нэг түүх ярьж байна. Талбай дээр үлсгэлэн зарлаж хүсч хүлээсэн эрх чөлөөнийхөө төлөө ардчлалыг мөрөөсчөөсөн хүмүүс дотор бидний аав, ээж, ах эгч нар маань байсан. Ард түмэн бүгдээрээ ардчлалыг, шинжлэлийг, өөрчлөлтийг хүсч байсан болохоос хин нэгний өвч болгож ямар нэгэн намын нэр болж энэ бүхнийг эхлүүлсэн би гэж чэжээд илтгэстэй нүрээ нуудаг баг нүглээ халахалдаг бамбай болно гэж зөөдлөөч гүйтсэн. Ах минь та нарын ярих дуртай 50 замаар олсон ардчлалыг чинь өнөөдрийн бидний насан дээр байх чинь та нарыг сонсдог төр ойлгодог буурлууд байсан учраас энэ түүхийг эхлүүлэх боломжийг олгосон гэдгийг та нар мартчих. Бид Лөврийн хотод амьдардаг. Залуу хүмүүсийг 20 жилийн турш бид та нарт эрх чөлөө, ардчлалыг авчирсан. Энийг хамгаал гэж намын нэр болгож ард нь өөрсдөө ашиг хонжоо хүртэж залуу хүмүүсийн үзэл бодол, үнэт зүйлсийг уландаа гიშгэж сонгуул дуусгаар мартаж ялдарсан хүн суртал авчрахыг хүслээр гимгүү төрийн албан хаагчдыг халдсалж нөгөө намынхаа хүмүүсээр шорог дүүргэж байгааг чинь та нарын арчил юм байна гэдгийг хандаа. Одоо хангалттай. Бид залуу хүмүүс, бид ирээдүйн дүү нартаа үр хөвгтөө үлдэх газар шорог, үзэл бодол, үнэт зүйлсийг хамгаалах эрхтэй бас өөрөөхтэй. Бидний сонгуулаар ашигладаг, арчил гэдэг гоё үгээр хуурдаг, үг хэлснийг нь дайсан болгодог, бүгдийг нь талцууж ашиг гаргадаг тоглоом гэж бүү. Хараад л ханчдаг, сонсоод согорчдаг та нарын үеийг залгаад бүтэн нэг шинэ үе ирийн цэд хүрчихлээ. Энэ үе өнөөдөр бүхнийг өөрийнхөөрөө бодож, өөрөө дүгнэж, өөртөө харьцуулж чадах тэнхээс үүсэ. Та нараас би асуу, та нараас бид асуу. Нүүрэндээ наах тухтай арчлалыг чинь багийг хуулбал хэн гарч ирэх болоо гэж бид асууж байна. Шударгал байцгаая л та. Эвийг эрхэмлэж, зөвийг дэмжиж.